Бат-Эрдэнэ бид хоёр бол бүр багын хүүхдийн найзууд. Би 19-тэй шигшээд орж ирсэн, Бат-Эрдэнэ 18-тэй шигшээд орж ирсэн. За, тэр намтар бол худлаа шүү. Орос хэл байхгүй, англи хэл байхгүй. Хүн намтраа буруу бичээд ирэхээр л энэ бол асуудал байхгүй. Ер нь бол үнэн л бичих хэрэгтэй. Тийм. А бүх барилдаж байгаад сургууль сурна гэж байдаггүй. Би чи их сургууль 6 удаа орсон хүн шүү дээ. Хамгийн удаан суусан нь нэг сар л баг, 30 хоног. За, тэгээд за бүтэхгүй юм байна гээл. Тэгэхээр Бат-Эрдэнэ бол барилдаж байсан үеэрээ сургууль төгссөн юугаа доктор профессор болгоод хууль зүйн ухааны доктор болсон явж байгаа байхгүй. Хууль зүйн ухааны юу гэнэ? Доктор. Би яагаад энэ Бат-Эрдэнийг муулаад байгаа биш үү? Монгол улсын ерөнхийлөгч болох. Тийм, ер нь бол энэ нийгэмд бас нэг тийм үү нэг бас нэг нийгэмд нэг зөв ойлголт өгөх ёстой л да, тийм үү? Монгол төрийн удирдагчдын нэг их нийтлэг чанарын хүүхдээ тэр энэ бол эрдэм буюу нэг дээдэлдэг боловсрол. Хуучин нийгмийн үед ч одоо Зэдэнбол, Батмөхгүй эд нар бол номын том хүмүүс байсан. Би нэг сайн мэднэ.